зохиолч Санжмитвийн аргачаа. Цэцгэн хээтэй уян номноос. Амь нэгтэй бие тусдаа амраг минь. Эр хунзын царайгүй гэж зүсээр минь намайг шилээгүй. Их зээлийн жороогүй гэж мороор минь намайг шинжээгүй. Цуугүй уржилангийн дээвэр дор цугтаа хамт амьдрий гэж цуглорч мэндлэх үрстэй цуудаа цэвэрлэхийг сургах гэж гал мингалсан голомтонд хөх халзан дөл нэмж гар бээрм жавардах хөлсөөш мэн хайр нэрж од түгэн оройтвэл оч мандам бараа өгдөг амгулан морноос ойчвал орь тавин гарт хаан алддаг амраг миндээ чи надда амь тустаа би нэгтэй хайр юм да. Хөл хүндтэй чамдаа би зарагдж хөгшин буурлыж ихийн хөлийг учаагүйн бурууг. Хөхөл нэлх бийтэй чамдаа хорогдож хөөрх юм уу аавынхан толгоог түшээгүйн зүрүүг. Бурунд гаждаг орчлонгийн дээврийн сэжүүрийг нийлүүлэх гэж буруу бүхнийг чимэн өөртөө тохож шаналсан. Хулган залгсан могоо шиг бүлэх зангирсан зүрхэндээ хов заяган зөвхөн буруу харж уйлсан амраг миндээ чи надда амь нэгтэй би тустай халамж юм да. Усний тонгорог шиг сэвгүй үлээ даган жаргая гэж өөрийн таван жингээр үйлс ажиллаа бүтээдэг зүсний сайхнаар ижилсэж зүрхэндээ уусан жиргэх гэж зүйдэлгүй тэнгэрийн бурхдыг дээжийн өргөж хурайлсан толгой дээрээ хилтээдэг малгайн оводыг тэгшилсэн тоотой насанд зурагдсан магнайн үрчлээг тэнийлгсэн амраг миндээ чи наддаа амь тусдаа би нэгтэй хань юм да. Өргөстэй орчлонгийн ухчаанд эр дутан бүдрэхэд өндгөө дарсан шуу шиг элгэмтлэн буйсан өргөстөө амьдралын булганд өр алдан зүдрэхэд өөрийгөө зойлоход бэлэн өмг болон нөмөрлсөн. Ойлгон хорвогийн алган дүрээ өсгөхдөө ухаан судлан зүтгэж урд насал хандан гаргалсан. Гансны богш гашүүнийгч амны бэлгээр ариутгасан гашилсан сүүшиг эйдэрснийгч авилаггүй сэтгэлээр тэгшилсэн. Амраг миндээ чи наддаа амь нэгтэй би тусдаа хайлан юм да. Зорогдон элэгдэн эмтэрсээр эгэл бий насжиж хорогдон өрөвдөн байж хорвогоос цовж халихтаан амиан өмчлүүлсэн үрсээ аавтай яваасаа гэж айдэслэж мөргсөн бэрүүддээ төшөхтэй байгаасаа гэж нарсан өлгид нойрсож нарлаг ингрийн налахтаа надаас түрүүлж хүргэсэн гэж намсраа бурхандаа мөргөж арын халаггүй деважингийн эрлэгийг аргадхад бэлэн амь нэгсээр ирвэл биеэн тушаахад бүрэн овгөрч яваа миний өмгөх хэшиг унжиж болдоггүй жамаас өмөрч харамсан түшиг амраг миндээ чи наддаа амь тустаа би нэгтэй ээж миндээ.